Бялхаа шидчихлээ. За, энэ цоохор морь бол их гоё морь байна. Энэ цоохор морийг өөр юм болгоно. Ингээд тэр цаана яг юу байгаад байна? Юу вэ? Хамтдаа олж мэдцгээе. Энэ яг Залуусаа. Minecraft дотор Монгол гэр байна. Аа. Ман чинь хонь чинь хойнгүй болохоо чинь хотоос илүү хөдөө мэн надад илүү зөөгч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чаача хөдөөний хөдөө яа я я я ман чинь. За, минь сайн байцгаана уу? Тэгэхээр юуны өмнө та бүхнээс уучлалт гуймаар байна. Яагаад гэвэл би сүүлийн хагас жил Minecraft-а тоглоогүй. Аймар завгүй байсан л даа. Тэгээд ерөөсөө Minecraft-ын бичлэг оруулаагүй байж байгаа. Тэгээд тэр утсаа алдаж малдаад ингээд сайхан устж мустаад ингээд тэгээд бөөн юм болсон. Тийм болохоор одоо хончин лавга миний бие Minecraft-ын цоо шинэ эргэн ирэлтийг албан ёсоор хийж байна. Аймар алдартай шít байхгүй те. За, ямар ч тач одоо цоо шинээр Minecraft-а бүгдээрээ эхнээс нь эхлүүлцгээе. Тэгээд олон юм нуршаад явахдаа шууд бичлэг рүүгээ орцгооё. За, тэгэхээр хагас жил тоглоогүй тоглоом болохоор үнэхээр сонин байна. Тийм болохоор бүгдээрээ шинэ ертөнц нээцгээх болно. Create new world гээд. За, ингээд шинэ ертөнцөө нээхийн тулд бид нар survival болгоод тэнгүүтээ нэрийг нь болохоор хөдөө нутаг гээд нэр хайрлаа энэ хүү шинэ ертөнцөдөө. Яагаад гэвэл бид нар хөдөө байгаа учраас. За, ингээд create гэлээ. За, ингээд loading. Ямар газар гарч ирэх бол аймар сонин байна те. Яг эвгүй байна. Яг ямар шүү? Элсэн цөлд үү, цастай газар уу, уулан дээр үү, модон дотор уу, яг хаан сэрэхийг хэн ч мэдэхгүй лээ. Оо, яг модны өөдөөс харцсан л сэржий шүү. Янзын сайхан мод байна. Тэ. За, ингээ моднуудын дунд сэрсэн байна. Энэ ингээ модтой сайхан газар байх шиг байна. Их давгүй газар байна шүү. За, нар уулын цаанаас гарч ирж байгаа харагдаж байна. За, энэ голын цаана нэг морьд байна. Хүү, янзын сайхан морь байна. Энэ морийг энэ морин дээр морьдоо хамтдаа үдцгээе. Болвол өөрийн морь унаагаан болгож авъя. Гэхдээ би энэ өмнө нь Minecraft тоглож байхад энэ морьтой ерөөсөө таарж байгаагүй юм байна. Яа, за уучлаарай, би чамайг цохъё гэж бодсонгүй. Андуураа цохичлоо. Sorry. Али. Mount. За, морьдсон. Үү. Явж байна. Яа, би залахгүй. Ёо, хөөрхий. Үргэж намайг шууд булгай шидчихлээ. За, энэ цоохор морь бол их гоё морь байна. Энэ цоохор морийг өөр юм болгоно. Ингээд тэр цаана яг юу байгаад байна? Юу вэ? Хамтдаа олж мэдцгээе. Энэ яг Залуусаа. Minecraft дотор Монгол гэр байна. Аа, тэгээд байхгүй. Энэ бол миний та бүхэнд барьж байгаа гэнэтийн бэлэг байлаа. Энийг би урьдчилаад ингээ барьчихсан байсан юм аа. Зүгээр та нараар тоглосон хаха. За, ингээ та бүхэнд өөрийнхөө гэрийг сайхан танилцуулах болно. Энэ бол миний сайхан Монгол гэр харалтаа тооноор нь утаа ингээл гараад байж байгаа үстэй бүр. Minecraft яг гоё бөөрөнхий болоогүй л дээ. Гэтэл яг бөөрөнхий болгох гэж хичээсэн. За, ингээд ар талд нь бол манай бүр хашаатай хонинууд харагдаж байна. За, ингээд Minecraft дээр ингээд хоньтой болж байгаа. Ингээ хонь маллана тий. Тэгээ сайхан юмнуудыг хийх болно. За, энд бол ингээд сайхан хар хонь, цагаан хонь гэл баахан хонь энэ гадуур явж байгаа амьтад нь болохоор миний амьтад биш байгаа. Тэгээ энэ гэрээ тариулаад яагаад тийм чулуун хана босгосон бэ гэхээр баахан мангасуудтай алалцах учраас чулуун хана босгосон байгаа. Тэгээд ийм юмыг яаж ийм survival mode дээр хийчихвэ гэвэл би зүгээр жоохон муухай санаалаад creative mode дээр энэ бүх юмаа хийчээд одоо ингээд survival болгоцсон байгаа. Тэгээ шинэ адал явдлыг эрэлхийлж байгаамаа. Тэгээ саяны пайзан дээр гэртээ тавтай морилно уу гэж байгаа юм. За, ийшээ түнэлээр дамжиж гэр лүүгээ ордог байгаа. За, ингээд бууя. Тийм болохоор зомби момби мангаснууд ирж чадахгүй. Ганцхан би л ирж чадна. За, энэ манай Монгол гэр яа. За, онгойлгоод хамтдаа манай гэртээ танилцацгаая. Яг жинхэнэ Монгол гэр бол баганатай байдаг. Гэхдээ энэ Minecraft-ийн ертөнц учраас багана байхгүй байгаа. За, ингээд сайхан голдоо тулгатай энэ баруун талдаа энэ номын сан ман номын тавиуртай. Тэгээд энэ сайхан алтан дуулаг байна. Энийг бол хэзээ ч өмсөхгүй зүгээр ингээд энд ингээд үзүүлэн маягаар байлгах болно. Энэ зочны ор байна. За, ингээд сайхан авдар мавдар гээд юмнууд харагдаж байна. За, энд ингээд бай сайхан пийшин байна. Ингээл тооноор нь ингээл утаа саагаал ёстой. Миний сайхан орон ингээл сайхан шууд шүлэг мүлэг тэрлээд байж байгаа юм шин. За, энд бол ийм янз бүрийн ширээ байгаа. За, энд одоо авдарнаасаа бүгдээрээ. Өөрсдийн юмаа харцгаая, яг юу юу вэ? Энд ингээд төмөр зам удахгүй шинэ бичлэгэн дээрээ төмөр зам барих болно. За, одоохондоо бол яг зүгээр ингээд өөрийнхөө гэр мэрийг танилцуулаад зомби момби алсан шигээ. Нэг өдрийг хамтдаа өнгөрөөцгөөе. За, ингээд энэ зэвсгийг хамтдаа авцгаая. Би энэ зэвсгийг сайн мэдэхгүй байгаа. За, ингээд ямар ч хувцсаа бөөндөө эхлээд гарахаас өмнө өмсье. За, дуулгаа эхлээд өмссөн. Хуягаа өмснө. Сэлмээ байж. За, ингээд өмдөө өмснө. Өмд өмсөхгүй. За, байж гутлаа тэгвэл өмснө. За, өмдөө өмссөн. За, одоо бамбайгаа зүү үзгээе. За, ингээд бамбаатай ингээд сэлэмтэй баатар эр болсон. Баатар эрийг угтан авцгаая. Ингээ хонинуудаа дахин та нарт танилцуулахад бэлэн болсон байна. Үу яа. Сайн уу миний хонь. Яана. Diamond сэлмээр хонио ганц зогсон чинь хонь үхчлээ. Буруу юм хийлээ. Аа, тэр гадуур байгаа хонинуудыг бөөндөө алцгаая. Энэ манай хонь биш байна энэ. Зүгээр зэрлэг хонь байх шиг байна. Шууд ална маа. Үү! Ганцхан завчлалтаар энэ муу хонинуудыг үгүй хийж байна. Хонины мах гоё аа. Маа чи. Үү е. За, ингээд энэ хавьд юу вэ? Бөөндөө харцгаая. Ойр хавьд бол надаас өөр амьд амьтан амьд хүн алга. Тосгоныхон хүртэл байхгүй байна. За, ямар ч тач бөөндөө түрүүн тааралдсан цоохор морийг хамтдаа эмээллэж барьж авч унъя. Аа, тэгээ бас дээрэс нь энэ хонь хяргадаг юм олж авах хэрэгтэй байна. Би уг нь хонь хяргадаг юм аваад байх шиг байсан. За, тэгэхээр за энд байна. За, хонь хяргадаг юм эхэнд аваад. За, тэгээд за байж байгаарай. Энд эмээл байгаа. Эмээлээ аваад. За, ингээд морь руугаа явцгаая. Морио барьж авч унацгаая. Өөр ингэсэн унаатай болцгооё. Тэгээ энэ ертөнцөөрөө ерөнхийдөө дагнаад бичлэгүүдээ оруулах болноо. Тэгээд идэвхтэй байхыг хичээнэ. Үү. Дан дарараа. Тэгээ амьтай үе дээр ингээд алалцаа сайхан зомбинуудыг алаад алаад явах байгаа. За, түрүүний нөгөө цоохор морь чинь хаана байна? Бөөндөө олж ая тэнд байна. Цоохор морийг уураглаад авна гэсэн чинь яа энэ гол руу унах чи шүү. Буруу юм болох гэж шүү. Я ла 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 ла. Али цоохроо наашаа хүрээд ирээ. Але ап али мэ. Хүү и ха уу зүгээр цориож моригоод таалж байна. За, уучлаарай, би зөхөхийг бодоогүй маа би чамд зүгээр сайхан чам дээр мордоод энэ сайхан эмээлийг тохоод хийдэх үү. Үү. За, байж хөгшөө. Энэ надад дуртай болцсон, хайртай болчлаа. Али би буугаадахъя. Би бууя. За би бууя, энэ эмээлийг тохъё чам дээр. За, эмээл тохсон. Үү, одоо морин дээрээ мордоод өөр ингэсэн унаатай боллоо залуусаа. Али давхи. Үү. Жинхэнэ нөгөө хээр алга морьтойгоо гэдэг шиг л зүгээр сайхан хээр талаар давхиж байна. Үү. Гэтэ морьтой давхихаар зүгээр энгийн гүйснээс илүү хурдан юм тий. За, ингээд өдөржингөө давхисан чи яах вэ? За, өдөржингөө сайхан давхилаа. Одоо харин нар жаргах гээд байгаа болохоор эртхэн шиг шөнийн тулалдаандаа бэлдэцгээе. Эли энэнээс мориноос яаж буух вүлээ? За, байж байгаарай. Морио алчих гээд байдаг. Яаж буудах юм болоо? За, сэлмээ ямар тач авчи бууж чадахгүй бол ингээд морин дэл дээрээ л зомбинуудтай алалцдаг байх та. Яана мориноос яаж буух юм бэ? За, байж байгаарай. Мориноос бууж мэддэг нас мордож мэдсэн мөртлөө. За, мориноос буусан. Яана шөнө болж манай морь гайгүй байгаа. За цаашаа явчих шиг боллоо. Зомби момби гайгүй л үү дээ. Морийг маань за бууя. За, түнэлдээ орсон. За, гэр лүүгээ ороод өөрийнхөө хүчийг жоохон нөөгөөдөхье. Энэ хавьд харин зомби гараад ирсэн байна уу юу? Хаана вэ? Миний хашаа намайг хамгаалж байна. Тийм байна. Зомби байх шээ. Аа, бүр хоёулаа явж гинүү. Хүн барьж идсэн ч хоёул хосоороо гэд. Ханилан жаргах зомби хосоороо. За та хоёрыг би тэгж чад алнаа байж заяа. Энэ хашааны наан цаанаас алж болдгоо юм байна. Аа дүү дүү дүү. За, гэр лүүгээ ороод хүчээ нөөж өгөөд тэгээ гараад алъя. Гэтэ яг бэлтгэлгүй болохоор яг алж чадахгүй учраас ингээд доороосоо ингээд манай нүхийг мэдчих юм уу яац намайг мэдчих юм уу яац ингээ байж гин бид нарыг ингээд алъя зүгээр мач. Ха ха мач. Охоо, би яг ганцаараа шууд гарахаар эд нарт бүслэгдээд алуулчих гээд байна л даа. Тийм болохоор шууд ингээл алъя гэж бодож байна. Мач яа яа. Яадаг мó овоо мó ноос барьсан зомби вэ чи? Чи миний ноосыг барьсан уу чи мачи? Юу вэ? Creeper юм уу? Өглөө болсон. Одоо ингээд энэхүү бичлэгний хамгийн сүүлийн өө юу вэ? Creeper-үүд гадаа байна. Энэ одоо холдуулахгүй бол энэ манай гэр мэрийг дэлбэлэх вий дээ. Наашаа ирж гин. Гайгүй байгаа. Аа мó золиг наашаа ирж гин. Гэтэ хашаатай болохоор гайгүй болов. За ямар ч тач энэ муу creeper-үүдийн асуудлыг шийдчээд хонио нэг хяргаж үзээ. Тэгээд энэхүү бичлэгээ өнөөдрийн бичлэгээ ерөнхийдөө дуусгая гэсэн бодол байна. Энд манай гэрийн дээр юм аалз. Али чи буугаач ээ хой. Али буугаа дээр чи намайг хаз би хүн аалзуулна гэдэг таахгүй. Баг байхад тэгэл нэг баахан урт хөлтэй аалзнуудыг алдаг байж билээ. Даа чи хүн аалз болоогүй гэдэг таахгүй. За. Чи үхэхгүй юу чи? Энэ үхэхгүй л юм байна л даа. Мө золиг эли. Ерөөс сэлэмдэж болохгүй. Налсын зайнаас сэлэмдэж болдоггүй юм. Нум сум авчирч байгаад харуулж алнаа чамайг. Өө юу вэ хаана вэ? Яа энэ мөн creeper л дэлбэрчих гээл үзээд ээ шүү мөн хог. Яаж чи ганцаараа биш байх шиг байна. Хоёулаа л байгаа даа шиг байна даа. Тэр хоёулаа байна. Тэр харалтаа энэ мөн хоёр creeper хосоороо байж байгаад би ганцаараа ч байх гэж дээ. Золиг гэж энэ мөн хоёрыг гэрээсээ хол авчиж байгаад аллаж цааш нь хариулахгүй бол энэ өнөөдрийн бичлэгийг минь үгүй хийх гээд шүү. Эд нар намайг алах юм бол би одоо яах юм бол чинь гэрээсээ хол түрүүлье гэж болохгүй. Али намайг дагаарай мөн хоёр creeper. Үүшээ дагдвунаас. Нэг нь харах нь уу? Үдүдүдү өө харцсан шүү. Али нааша хүрээд дээр. Али нааша хүрээд дээр. Намайг дэлээ болоо би чамайг. Али ойрхон хүрээд дээр. Аа яа. Аа дэлбэрлээ шүү. Энэ үү золиг чинь яг ойртож ир. Аа байж. Йоо яг үхэнгээ алдлаа. Азар дуулгатай байсан учраас нэг ч бэртэл авсангүй. За дараачийнх нь бас гэрээсээ хол аваачиж байгаа дэлбэлцгээе. Али наашаа хүрээ тэр creeper. Үү зөв шүү. Намайг дагаарай. Намайг даг. Урд тугал явж гин. Хөөрхөн тугал явж гин. Өө аж үж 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 яасан хөөрхөн тугал вэ? Өө дэлбэрлээ дахиад яа. Яа яг ойрхон байсан бол үхэх чи шүү. Яасан айхтар дэлбэрж гинэ. За одоо ингээд өнөөдрийн хамгийн их сүүлийн ажил буюу хонио бөөндөө ноослноо. Ноосыг авнаа. Хяргацгаана. Тий. Хонь хяргадаг юмтай. Одоо ингээд бэлэн юм дээр өссөн хүч одоо ингээд хонио хяргана. Оо уучлаарай зогчлоо. Майчи. Ойрт чиж яах юм уу? Тэгвэл хаалгаа онгойлгоод орчих л доо. Майчи. Майчи. Ой байж. Ой байж буруу юм хийчлээ. Энэ хонио гаргачлаа. Яана байж. Ой та нар гарч болохгүй. Хөөе хүү гарлаа энэ хөөе. Өө тийшээ нэг хонь гарцсан байна, зугтаачихсан байна мó золигч нь али хаалга хаана та нар давраад битгий гарах гээд байгаа шүү. Та нар хаашаа эндээ өрсөөд үржээ байж би та нарын ноосыг авнаа. Мэ ингээл ноостой болж байгаа юм чинь. За ямар тач энэ яг юу хийгээд байна саарл. Ямар сонин юм хийгээд байна. За энэ нөгөө зугтаасан хонь хаана вэ? Али нааш хүрээд ир чи. Би чиний ноосыг ядаж авъя. Маа. За ерөнхийдөө өнөөдөртөө бол нэг иймэрхүү байна. Тэгээ дараа дараагийн бичлэгүүдээс бол илүү сонирхолтой те бүр юм там руу ороод те луутай алалцдаг ч юм уу. Би өмнө луутай алалцаж үзээгүй л дээ. Тэгээ шинээр луутай алалцдаг юм уу гэсэн бодол байна. Тэгээд ямар ч тач энэ удаагийн бичлэг маань энэ хүрээд дуусгаж байгаа болохоор бичлэг таалагдсан бол лайк болон subscribe ба дараарай. Тэгээ дараа дараагийн бичлэгүүдээр уулзлаа те. Түр зуур баяртай. Би одоо харин одоо энэ мориндоо сайхан мордоод хээр талаараа давхилаа. Тэгээд пока.